За өнгөр улсын гадаад хэрэг худалдааны сайд Питер Сиарто дэргүүтэй төлөөлөгчид үргэлжлүүлэн улсын хурлын дарга зандан шатард бараалгасан байна. Улсын хурлын дарга хэлэхдээ өнгөр улсыг бид зүүн Европ дахь чухал түншээ гэж үздэг. Цардахлын сорилтыг давн туулахад хамтын хүчин чармайлт харилцан дэмжлэг нэг шаардлагатай энэ үед. Амьсгалын 33 аппаратыг манай улсад хүмүүнлэгийн тусламжийн хүрээнд олгож байгаад гүн талархлаан илэрхийлсэн байна. Харин өнгөр улсын гадаад хэрэг худалдааны сайд Питер Сиарто талуудын хамтран хэрэгжүүлж байгаа томоохон төслүүдэд өнгөр улсын зүгээс онцгой анхаарал хандуулж байгааг хэлээд биокомбинатыг шинчлэх төслийн талаар онцолсон байна. За төслийн хүрээнд олон улсын үйлдвэрлэлийн зохистой талын шаардлага хангасан вирусын гаралтай вакцин үйлдвэрлэл, биоаюулгүйн 3 дугаар зэрэглэлийн шаардлага хангасан лабораторийн барилгыг тус тус шинээр барьж, өндөр хүчин чадалтай орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглоно. Мөн үйлдвэрийн хэвийн найдвартай тасралтгүй ажиллагааг хангах дэд бүтэц цахилгаан хангамж инженерийн шугам сүлжээний өргөтгөл шинэ үйлдвэр болоод лабораторид ажиллах боломжсон хүчнийг сургаж дадлагжуулах зэрэг олон ажил өрнөх болно. Тиймээс төслийг эрчимжүүлэхин чиглэлд анхаарал хандуулахыг улсын хурлын даргаас хүссэн байна. Төсөл үр дүндээ хэрэгжсэн тохиолдолд улсын менежмент за хөдөө аж ахуйн чиглэл дээрх дараа дараагийн төслүүдийг хэрэгжүүлэх боломжтой болно гэдгийг ноён Питер Сиарто илэрхийллээ. Өргөжлөлөн улсын хурлын дарга зандаа шатар хэлэхдээ биокомбинатыг шинжлэх төслийн үйл ажиллагаанд Монгол улсын их хурлын зүгээс чухалчлан анхаарч бүх талаараа дэмжин ажиллах болно. Мөн боловсролын салбар нь манай хоёр улсын харилцааны тэргүүлэх чиглэл цаашдаа боловсролын салбарын хамтын ажиллагааг үргэлжлүүлэн хөгжүүлнэ хэмээн найдаж байна гэдгээ илэрхийлсэн байна.